Royal Debut-ийн арьс гооцлон эмнэлэг нь сүүлийн үед охид бүсгүйчүүдийн сонирхол шаардлагад ихэд нийцсэн Cinderella, шингэн лифтинг, PRP, AMTS, хүний мэс, ботокс, салмон загасны тарилга гэх мэт эмэгтэйчүүдийн арьсыг өнгөлөг толигор үргэлж залуугаар нь байлгах тарилга эмчилгээнүүдээс гадна филлер буюу дүүргэлтээр хамар өндөрлөх, уруул хэлбэржүүлэх, хамар уруулын гурвалжингийн гүн үрчлээс арилгах, духны гүн үрчлээс арилгах, нүүрийг V-line хэлбэртэй болгох, мөн нүүрний өөх хайлуулдаг тарилга гээд олон төрлийн мэсийн бус аргаар эмчилгээ хийдэг билээ. Эрхэмсэг бүсгүйтэй манайхыг зорьсноор мэргэжлийн эмчид арьсаа оношлуулан өөрт таарсан тарилгуудаа хийлгэж арьсандаа анхаарахаас гадна тураах курс эмчилгээ хийлгэх бүрэн боломжтой байгаа. Тураах курс эмчилгээ маань 10 хоног, 14 хоног гээд хоёр багц байгаа. Та зөвхөн тураа зогсохгүй дотроосоо эрүүлжиж арьсаа давхар гэрэлтсэн чанга болгох эмчилгээнд нь ARAP, спа тураах баан, хөлдөх аппарат, саун зэрэг үйлчилгээнүүд цогцоороо багтаж байгаа юм аа. Мөн манайх арьсыг нөхөн сэргээх, арьс чангалах, арьсыг гүнээс нь цэвэрлэх, батгах цэвэрлэх, хүчил төрөгчтэй массаж гээд бүсгүйчүүдийн арьсанд хэрэгтэй бүх төрлийн массажийг мэргэжлийн гоо сайханчид хийдэг билээ. Энэ бүгдээс онцлон салмон загсан тариаг танилцуулъя. Охид бүсгүйчүүдийн дунд эрэлттэй байгаа салмон загсан тариаг салмон загснаас гаргаж авсан амин хүчил болон уургийн нэгдэл учраас салмон загсан тариа гэж нэрлэдэг. Мөн арьсыг болборозойлон хүүхдийн арьс шиг болгодог гээд хүүхдийн тариа ч гэж нэрлэдэг билээ. Энэхүү тарилга нь арьсны ДНХ-г зөв бүтцэд оруулж, аденозин А2 эрдэсэн тойрыг идэвхжүүлснээр өсөлтийн факторыг хурдасган улмаар коллагены үүсэлтийг нэмэгдүүлдэг учраас салмон загасны тарилгыг хийлгэснээр арьсны уураг болон хэрэгтэй нуклеотидыг нэмэгдүүлж арьс зөөлөрч тослог болон хуурайшилт тэнцвэрждэг, мөн арьс нөхөн сэргэж үрчлээс болон нүхжилт арилдаг, арьс чангарч толигор гэрэлтсэн болно, мөн нөсөө толбо барьж батгашилт зогсоно гээд олон үр дүнг та мэдрэх болно. Бүсгүй та гоо сайхнаа үргэлж залуу хэвээр навж үлдэхийг хүсэж байвал манайхыг зориорой, та бүхнийг цэвэр цэмцгэр тохилог орчин дадлага туршлагатай мэргэжлийн хамт олон угтан авах болно. Хаяг Нарны Орол 2 дугаар байр, утас 77 06 84 81. Эрхэмсэг гоо үзэсгэлэнг хамтдаа бүтээцгээе.